나는 비 그냥 зүгээр жирийн хөхөт байсан. 그냥 зүгээр жирийн л 그냥 зүгээр нэг жирийн гэсэн чинь юу гэсэн үг вэ? Тэр кийг сайн санахгүй байна. Чаги оринь шижэл өөрийнхөө багийн явдлыг санахгүй байна гэж үү те. Кром иго Тэгвэл энийг харвал жаахан ч гэсэн санах болов. О. Куги Гүй эн чин Куги Ягаар чамд байдаг үү? Аль хэдийн гарчихсан. Хүмүүст нэг их үзүүлдэг зураг юмсан. Чиний багийн дөрөгч нь Ягантай огт төсгүй юм блэ? Би аавгаа дөрөөсөн л да. Тэгээд тэгсэн байх л да. Чиний аавыг хаан чимнэг харсан юм шиг. Нэг л их танил байсан. Унгаач хаад явчих чи. Авда. Миний үеж магадгүй. Яусё? Байна уу? Акан дуулэч. Төрөний явдал их хайхсан уу? Бид чи баригдах гэж бодоод. Одоо хүрээд ирээ. Мисс заслан хий. Мисс заслан гинэ? Яага авдэ. Бөрөө зарахгүй мүү? Юу болсон бэ? Тийм ээ. Дүгүү тоним аа. Хиний мөнгө бэ гэвэл. А яна. Яно, үнэхээр сайн болжээ. Ашгүй дээ. Ахан ирлээ. Хөөх, сайхан цэвэрлчихжээ. Яно. Яно. Эй, надад юу болов вэ? Намаг оройтож ирлээгээд дуурлаад байгаа мó? Тэмхэн юм дуурлаад байгаа мó? Ямар нэг юм болоо юу? Яно, яас юм бэ? Хойл усаар 8-аа эргэлдэг хүн сая утасцсан. Яно. Гэхдээ тэр юу л да би үгүй тэр чинь. Хөөе өөдгөө амт минь. Тэр нэг яах гэж хэлж байгаа юм бэ? Яно тэр ямар учир тийм бэ гэвэл. Өөдгөө амт. Гэ яно. Гэхдээ тэр чинь байна штэ. Өөдгөө амт. Чи чаас өвдөд үзэлтэй. Чи ч гэсэн өвдөд үзэрээ. Чи чаас өвдөд үзэрээ мэдв өөдгөө амт. Чи өвдөөр мэдв. Өвд. Тэгээд үзэрээ чи өөдгөө амт. Миний бүр. Дахин сэтгэлийг чинь зовоохгүй. Дахин зовоохгүй. Уучлаарай. Баанаас хэлэхгүй байж чадсангүй. Тэсээ хэрэггүй дээ. Чамаг тэгс нээж мэдхгүй. Мэдл баярлаад л байж байдаг.
Энэ энэ ч бас уучлаарай. Ийм юм ярьсан хэрэггүй. Янууд ач тус болж байна гэдэг чинь надад ч бас болж байна гэсэн үг. Би та хоёрын чухам ямар харьцаатайг одоо ч гэсэн мэддэг юм аа. Заримдаа болохоор зүгээр л энгийн найзууд шиг, заримдаа болохоор хайртай хосууд шиг. Харин өнөөдөр яг л нэг гэр бүл шиг, ихэр хүүхдүүд шиг. Хамт өвдөж, хамт баярлаж, хамт уйлаад л. Ата архмаар юм аа. Би одоохондоо мэдэхгүй байна. Би яах ёстой гэдгээ сайн мэдэхгүй. Тэрэнд ч бас адилхан байна. Чамааг яах ёстойг мэдэхгүй л байна. Өнөөдрөөс эхлээд манай дэлгүүрийн билооны хэсгийг хариуцсан ажиллах болсон Жон Инсап тоогоч болон тэрний туслах Жи Яно. Тэгэхээр тэр шинэрх тоогоч гэдэг чинь энэ хүн байсан юм уу? Яасан? Сэтгэл дундуур байна уу? Үгүй тий. Үгүй тийм юм байхгүй. Урд нь хэд хэдэн удаа таарлаж байсан болохоор их танил санагдаж байх юм л да. Францаас ирснээс хойш удаагүй байгаа болохоор Солонгосын амьдралд одоохондоо тасаагүй байгаа. Тиймээс менежер та сайн анхаарал тавьж яваарай. Санаа зовсны хэрэггүй. Ойлголоо. Францад чадварлаг нарийн бов хийдэг хүнд шав орж Европын тэмцээнд дээд чигнэл хүртэж авсан байсан. Туршлагатай нарийн бов хийдгийг. Тиймээс чадварлаг нарийн бовч болохыг хүссэн хүмүүст магадгүй их сурч авах боломж олдох байх. Та хоёрт хэлэх үг байна уу? Яну чамд цаашдаа сайн тусалж дэмжиж яваарэ. Шинэ хүмүүс ирчихлээ. Тэгэхээр өнөө орой наригцхан үсттэй. Тэгье. Жан тоогоч надтай түр уул затахгүй юу? Яа. Та нар юунда баярлаж хөөцгөө гэдээ байгаа юм? Нэр чинь хэм? Жи Яно гэдэг. Ховцоо өөрөө сонгоод өмс. Ажилтны тайлангаа маргааш гэхэд бичиж ир. Нэгийг нь тэрэн дөгөөрэй. Энэ бол зуга цэнгэлийн газар биш шүү. Чиний оронд өөрийнхөө дүүг оруулах гэж байсан байхгүй юу? Тэгээд чадаг болохоор л тэгж байгаа юм. Угаасаа тэр азгүй амтан байгаа юм уу? Корпорациас оруулах хөрөнгө оруулалт шийдэгдчихүүлж баталгаатай эргэлтийн мөнгөтэй болно гэсэн. Үнэн дээр корпорацид үүрүүлэх гэж байгаа мэт боловч тодорхой хэмжээний хөрөнгө мөнгөтэй болчих бол дараа нь бие даажид дахин цуглуулах болно. Тэгээд нарийн бовны сургалтын төв байгуулна. Гордон Блей бас бусад нарийн бовны дамжанаас илүү сайн нэртэй дотооддоо хамгийн өндөр түвшний нарийн бовны сургууль Фитэд Чойкор яв гэж. Миний хийх ажил юу юм? Үн хэмттэй маш их амттай билүү хийж өг. Чамаас өөр хэн ч хийж чадахгүй тийм билүү. Би энэ ажилд бүх зүйлээрээ дэмжин тавьсан байгаа шүү. Гэхдээ тэр үнэхээр сайн ажиллаж чадах уу? Хэр сайн юм бэ дээ? Чи итгэлтэй байна уу? Аним сацогийн камзон юм. Би ч бас харж байж л мэдэн дээ. Ягаад ийм томыг сонгосон юм бэ? Надад таарах байхгүйсэн юм аа. Бид таарсан хувцас дахиад өг гэж хэлээрэй. Хан цугаараа талах хийх гэв. Чи зүгөр үү? Юу тэр вэ? Энд хийх тэр газраа гэж яагаад хэлээгүй юм бэ?